Сайн бацхан өрх мөндөд үзэгчтэй та бүхэндээ бямб гараг болгон хүргэдэг лайфстайл нэвтрүүлэг маань эхэлж байна. Тэгэд өнөөдөр та бүхэндээ ямар дугаарыг хүргэх гэж байна вэ гэхлээр оргилматаага дахиад уулцсан. За сайн оргилма. Сайн уу? Өдрийн минь. За өдрийн минь. Өнөөдөр бүтээр юу их жаа гэхлээр манай оргилма бол сошиал орчинд эко амьдралыг хев маягийг одоо маш ихээр нэвтрүүлж тодорхой хэмжээнд хүмүүс танигдсан байгаа. Тэгээд битээр өмнө бол лаа хийжсэн. Лаа ихтэй органик лайс энэ удаа бол битээр бас л гоё юм ихтэй л өөрө тавьсан байна. Тэгээд юу гэж байгаа юм ла? Өнөөдөр болохоор арама бааны бөмбөлөг. За манай оргилмаагаар сонсох юм юу вэ? Тэгээд нөгөө нэг битээр яг лааны нэвтрүүлэг хийхэд одоо телевиз рүү болон миний Instagram утсаар маш олон хүмүүс асуугаад их сонирхсан байсан. Тэгээд тэр мөчөөс авч чи минь юу вдэ? Бас нэг хойлоог нэвтрүүлэх гэж яхах нэг гоо сайхны бүтээгдэхүүн үе хийх гэж байгаа гэд ярьжээс. Тэр юу болсон бэ? Аа, ер нь нэвтрүүлэг гарснаас аягүй хүмүүс хандсан. Аягүй гоё нэвтрүүлэг урд нь дандаа нэг хартай парафин лай хэрэгэлдэг байсан байна. Одоо энэс халуу чиний чамааг үзээд одоо танаа нэвтрүүлгийг асуузад зөндөө их мэдэж ахсан гэд аягүй хүмүүс халбагдаж сургалтан тассан байгаа. Тэгээд сургалтад бас явдаг. Тэгээд гоо сайхны бүтээгдэхүүн гэхээр ерөөхдөө хийгээд эхэлсэн байгаа. Нүүрний серум л ерөөхдөө хамгийн ихний хэлсэн хийгдэад явж байгаа. За миний урд нэг юм уур савсаад хачин гоё өнөртэй юм а. Энэ юу вэ? Энийг бас үзэгчдэд хоёлоо танилцуулбал зүгээр л гэж бодлоо. Энэ болохоор нэг Young Living гэд эмчилгээний төвшний эфирийн тас одоо монголчууд хэлдэгтэй эфирийн тас бага. Энэ болохоор яг Америкийн Young Living гэдэг компани. Одоо энэ бас одоо хоёулангийнх нь уушулсан гэхээр энэ lemon, peppermint хоёр уушулсан байгаа. Тэгээд нөө энэ болохоор агаар аягүй сайн цэвэршүүлдэг. Бактери устхан тий агаарыг тийм үйлчлэгтэй. За би яг оргилматаа танилцсанаас хойш л яг тэр нэг амин тос, эфирийн тос, органик одоо тэр байгалийн цэвэр хүний эрүүл мэндэд хоргүй тэр вакс гэдгийг мэдээл олж авсан л та. Тэгээ яг эфирийн тос, амин тос энэ гэж юу юм бэ? Яг үзэгчт маань ерхий ойлголт өгвөл. Эфирийн тос гэхээр яг орсаас нь эфир ноё масла гэд монголчууд эфирийн тос гэж нэрлээс сурсан. Аа би болохоор Young Living гэднийг болохоор амин тос гэж нэрлэдэг байгаа л да. Ягаад амин тос гэхээр яг ургамлын нэг гадуур бүрхсэн уутан цар дотор нь байдаг. Одоо өөрийгөө нэг татах чадвар юм уу те үнэр нь багахан хэмжээгээр нэг тэр уутан цар таадаг ахлын үнэртэй тасн багахгүй юм. Тэгээ маш олон урамлаас хүүхт аргаар шахаж гаргаж авдаг. Тэгээд эмчилгээ хийх одоо өндөр төвшний таснууд гэж хэлж болно. За энэ амин тусыг яг юу юунд хэрэглэх зориулттай вэ? Ланд бол хэрэглэдсэн те бид ланд хэрэглэсэн санаадах ари өөр үү? Тийм. Ерөнхийдөө эмчилгээнийх гэхээр яг ланд тас хийж олно л доо. Гэтэ илүү нэг өөртөө татуура бас ууж хэвлэх зааварт байдаг. Ууж хэвлэж олно, гоо сайхан, тэгээд ерөөхөө биеийн дархлаа тэгэл одоо даралт ихсэх гээд маш олон төрлөөр ер нь хэвлэж олдог. Бүтээгдэхүүн аа тийм. Ер нь л одоо ийм юм шүү дээ. Эрүүл мэндэд тустай ихлээр им уухгүйгээр зөвхөн үнрээр эмчлэх. Гэтэ байгалийн аргаар нөө өөртөө засал хийж амгаахтай сэтгэл санаа маш сайн нөө сэргээдэг. Одоо Английн нэг өндөр настай хүмүүсийн эмнэлэгт болохоор лаванда цэцгийг бүр батлаад гаргаад ирсэн юмсан. Нөгөө тайшруулах зорилготой юм өгчээснээр лаванда цэцэг одоо тасыг ууршуулад бахан бол тэр юмтэй дүүцгүй үйлчлэгээ үзүүлж байна гэсэн тийм бас баримттай юм лээ. Тэгээд энэ эфирийн тас яг яг эмчилгээний төвшнийх өөр бас олон төрлийн эфирийн тас гэж байгаа. Тэрийг одоо яаж ялгах вэ гэхлээр ерөөхдөө үйлдвэрлэж байгаа компанийн бас их сайн судлах хэрэгтэй. Тэгээ миний хэрэглэдэг яг л юм болохоор яг нэг өрнөөсөө эхлээд савлгаа хүртэл хэрэглэгчтэй хүрч байгаа дээр баталгаа өгдөг гэдгээр илүү даваа талтай. Тэгээд тэрнгөр илүү мөнгөс тгэлээ татаж хэрэглэж байгаа юм уу? Одоо тэгээ нэг гадуур зарагддаг бас эфирийн таснууд гэж яс их байдаг л да. Тэдэр нь болохоор нэг илүү нафрагранс ойл энэ төр их агуулсан тэгээ синтетик химийн аргаар гаргаж авсан өнрүүд одоо жишээлбэл нэг хүмүүс бас их андуурч асаад энэ нэг ландер нэрлүүд тайрны тусаагаад үнд гаргадаг штэ тэ тэр болохоор яг эмчилгээнийх гэж бас хэлгээд жоохон яг надч асууж байсан. Ягаад гэхээр нэг одоо энийг хойлоо хүүхдүүдэд уснанд хийж уушулж байгаа байхгүй юу? Тэгээ эфирэн бас нь болохоор халуун юмд орохороо уралд ороод үйлчлэгээ үзүүлж чадахгүй. Тэгэхээр нөгөө хүүтэн усанд ингэж уушулж байгаа болохоор бас илүү. Тэгээд энэ нөгөө татвар уух заавартай гэж бас байдаг.
За хоёлаа юу ч гэсэн нөгөө бааны бөмбөлөг тий. Тэрийг юу ч гэсэн хийгээд үзье. Би одоо хуруу нэмэх үү, хушуу нэмэх үү, алийг нэмэх үү? Яах вэ? За. Ганц хоёуланд нь нэг хүнсний саад хэрэг болно. За нэг хоёр нудаг цагаан юм уулаа ичлээ. Хүнсний саадаа эхлээд нэг 200 г хүнсний саад хийгээд. Аа. Тэгээд 100 г нэг эпсом салт. Аа. Одоо энэ хуура арт дөрөвний хийсэн хуура артснуудаа бүгдэнг нь хүнсний саадынхаа 50% нь хэдэг байгаа. Хүнсний саадаа 200 г гэж хэлсэн бол усад нэг хуура артудаа 100 г хийх гэсэн үг. И юу вэ? Энэ нэг лимоны өвчл. Нөгөө нэг лимоны өвчлгийг нөгөө нэг дээр үйд намайг багаах л нөгөө нэг стандарт хийх үү? Тэр мөн үү? Тий. Амжилттай. За, ихдгийн мөн үү? Угаад гэнэ үү гэхгүй. Нэг хатаа биш надад чинь гайгүй. Харин би энэ чинь яа? Оо, энэ нөгөө хээр шүү дээ. Хөө. Би сарч үтсэн өөрөө. Амсаггүй өөрөөсөө. Амсаггүй л. Гөр амжилтмаар юм уу? Хамт надаа нөгөө сан хатгаж байгаа юм. Ойлоо бүлийг амсууд яа хатгаад. А энэ миний бэлээ. Миний удаа юм бэлээ. Ингээс одоо бол яг түр өнөрт юм бол байхгүй юм тийм. Одоо нада ямар ч өнөр хийгээгүй байгаа. Ингээ хайл өнг хийчихье. Ямар өнг вэ? Үтмэн ягаан л өнг. Өнгө нь болохоор нэг хүнсний өнгнүүд байдаг шээ. Одоо таарч мах гэдэг өнгө хийж болно. Аль туртаа өнгөө сонгоод. Тотог тотог. Энэ зүгээр өнгө ах уу эсвэл зурлах уу? Тэгээ хайлаа баах зэрэг бас. Тэр нэг сони юм болоод чинь. Хаан нэг тэгээ сайн. Яана. Тийм. Тэр сони юм. Хамд. Гү. Бэлийн гэл наалтай байгаа юу? Дүү. Тот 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 тот. Баах зэрэг чи чи сайн хайсан ухтгаад бүтэн хаамд сайн. Ий. Юу юу гоо дуудаад. Энэ нэг. Юу вэ? Бөмбөлөгч нэг осон дэхээр ингээд бас зэрэгтэй штэ тий. Энэ нэг лимоны хүчлэн Аа, тэ тэ. За би нэг лемоны нэг аман тасныса. Одоо энэ нь бол өнөр нь гэсэн үг. Өнөр нь тэгээ нэмжлэгээ угаан давхар. Мафиранас болохоор. Аа. Бич гурал суухаар хатуу борчдог юм шиг тийм. Юу байгаа байгаа. За одоо нэг хой барьцлаа. Нэг нотис шиг одоо бартын шингэн арцаа хийсэн. Шингэн арцын хүн сайн нэг хаха байл орсон. А энэ одоо юм одоо барьцлаж байна. Иймэрхүү өнг орж хилчээ. Хаха байл тэгээд цэвэршээс ус баг зэрэг. Тэгээд нөгөө нэг эфирэн дас амжилгааны таснаас байсан. Тэгээд хүнсний бодог гэсэн баа. Юу нэг одоо яг хоёулаа юм хийж байгаа бааны бүмгэлний бүх түүхийг танаад дараг хэлталж байгаа. Тэгээд Facebook нэлээд илүү болсон гадуур. Power баг уу? Аа хүнсний саад бол угаасаа хаасаа байгаа тийм. Эдсэн саад нь болохоор нэг Америк хүнснээр ихээр төлөө Америк хүнсний Америк баарын төлөө байдаг. Тэгээд нэг лимоны хүчлэн тортны хэрэгсэл зардаг газар бас байдаг. Тэгээд цардал бол бас хаасаагүй байгаа. Өөрөөр харсан нь бол ферэн таснаа болохоор эмчлэгийн таснаа гадуур бас гайгүй зардаг болсон. Ийм гомд таснаа. Аа бөмбөлгө хий. Үндэ хийгээ. Аа сайн живжиж өгөх юм тийм ээ. Тий. Илсээд нэг илсээр тэгж нэг хамаагүй байхгүй баг багаар хайлаа. Өө чихүү. Тий ингээд нэг зөөлхөн ингээд. Аа энэ яг бүрхий бол хоёр талаас нь нийлүүлсэн юм шиг тий. Тий. За яа наа нөгөө миний хийсэн юм утраад унах үү. Төмний шиг шиг. Тий яг өөр одоо нэг энийгүрээ идентич байгаа бөмбөлгө. А бааны бөмбөлөг саун лааны сонголтууд ер нь болдог. Хитэ хитэ сонголт үүсчих маань хилээд үдээд намайг шамлаад байт юм аа. Чи өөрөө хэлчихв. Бид хитэн тийм. А оригмаа бол гэдэг манай миний пэйж хай гэдэг. Тэрнгээр ороод яхаар мэдээлэлүүд өгөх юм хөтэ бүгд тавьчихдаг. Тийм тэгээд бас намын тасныхаа талаар сонголтууд бас ирдэг байгаа. Амдэрээ үнэтэй. Пэйжэр нь холбогдоод хэлчих юм. Тий. Биний хамгаа хатгалсан юу? Тийм, тэгээд дээд хаан жоохон ингэ сулхан тавьчихдаг юм. Тэгээд энэ хоёроо хоёулаа нийлүүлчих. Чи. Тэгээд салаг өчгөөр яагаад юм. Чаддаг чадгаа л хийх. Ингээ нэгтлэн шахаа нуулыг нь гаргаад. Аа. За
ингээд жоохон барьцтал нь жоохон багц зэрэг байна. Одоо бит хоёр баан хам бүмлэгийн чимэг гэх болно те. Энэ яг зүгээр л сар эмчилгээний сар байгаа. Үгүй тийм үү? Зүгээр нөгөө нэг дилгүүрт өгдөг хатадаг сар. Аа, энэ албаа болно л та. Аа, энэ бол эмчилгээний номыг би Аспаны бүмлэг басан даа. Аа, бас төгсөлтэй юм. Тийм асар өнгөртэй. Яг үдцний өнөр өн те. Тийм. Өөр юм хин. Одоо энэ яа чих үү? Одоо дээрэс нь дахиад хийж юм гэсэн. Зүгээр дээрэс нь хавлаа. Салаад унчих уу? Миний болох юм. Миний юм болох юм шүү дээ. Манай оргилмаа ер нь юу ах те. Өөрөө энэ чиглэлийг сонирхснаас биш. Их өөр бэлгийнд мөнгө өрөх юм бах те. Өөрөө хийгээд өгч юм өстэй те. Тийм шүү дээ. Өөрөө бүх юмаа хийгээд өгчтэй шүү дээ. Одоо энэ нүүний сэрум бас санаа бүтээтгүүн тэгээд саван лаа бөмбөлөг гээл яг нэг сет алгаад бэлгийн багц асгаарсан. Тэгэл найзууд хүний төрсөн өдөртэй очиход айгүй гоё бэлэг болдог яг органик бахан. Миний төрсөн өдөр 2 сар. Харилцаа юм нэг хичээнээс юм чиглэл рүү нэгтэй болж яаж бид танаас мэдчихсэн бэ? Тэгээ ергээд өнөө хамгийн ахлаа хийжсэн. Их лага хийгээд бол ер нь жил гарсан болж байна. Тэгэл яг нөө төрөл гэртээ тагаад Ора айгу тийм хабитал гэсэн байснагаас сүлд наач мэдсэн лээ. Лаа хийж болын юм гэж мэдээл. Тэгээл шууд нэг материалуудын захиалал хийж эхлээд санаудаа айгу бичлэг гэх юм судалж ийж бас хийж сурсан. Лаа тэгээд дараа нь болохоор номонд тастаа харслагдаад энэ өмчлөгийн төвсөд тасаад юм аа. Тэгээд энэ тастаа болоод ирэхээр хайндаа нэг өөрөө бүтээгт хүмүүс хийх боломжтой болоод ирдэг. Яагаад гэвэл энэ тас нэг эмчилгээний ингээд явчаад өөрөө тэр тасаараа араас нь бүтээгдэхүүнээ хийхтэй. Тэгээд яг л нэг органик юм аяр бол арчдаг юм уу л та. Тийм. Амьсгал өнөртөө төрөхгүй. Өнөртөө бас хаяа төрөх юм. Гэтэ одоо багасаад байгаа. Энэ тасаараа нэг тий эхэрэн тасаараа өөрийнхөө дуртай өнөртөн каснаар үлээд хийчих болдог. Тэгээд энэсээ төрлөг хийгээд ингээд төрчихээд нүртэй ас төрөх нь нэлээд багассан шүү. Тэгээд ер нь удаа хийлээд тэгэхээр нүртэй ас бол хатгалцдаг болчихдог. Тэгээд бас яг хэрэгжилж байгаа хүмүүсийн зөв таршлага юм. Оргилмагийн хийсэн одоо органик планууд, сангууд, серумуд ер нь хүмүүс авын сонирхын үдийг нь сайн өчүүд өгдөж авах боломжтой. Манай нөгөө лаанууд болохоор өнөөдөр ихэнх нь дэлгүүрүүдэд 2-3 дэлгүүрээр заагддаг. Яг серум, саван гэдэг болохоор пэйж хазараа л хөргөлттэй явж байгаа. Хөргөлттэй юм. Тийм, хөргөлттэй. Серум дандаа хөргөлтээр явж байгаа. Аль нь илүү орлоготой юм бэ? Аль нь илүү сайн зар гэдэг? Манайх аль нь илүү их юм чинь? Ер нь аль нь л гаагүй. Серум бас агаас үүсэх хүмүүс нэг хэрэглээд тэ хэрэглэсэн хүмүүс хана сэтгэлийн бодлоо пэйж хазсан дээрээ байршилчдаг. Тэгэхээр нэг сэтгэл харсан хүмүүсээ серум бас яг халдуулж одоо хүмүүс сэтгэл хөдлөл нөлөөд байдаг юм шүү дээ. Тэгээд серум маань тэгээд нэг лаа бас их цахиалга гарч ирдэг. Одоо нэг төрсөн өдрийн бэлэг нь тээ төрсөн өдөрт нөө ирж байгаа зочдтой нэг гарын бэлэг хөрм мөрм тийм бүлгэн тас айгуух цахиалга гарч ирдэг. Ер нь л айгуух завгүй болцоо даа тий. Чи өөрөө хийсэн серум маань хэрэглэдэг үү? Өөрөө хэрэглэдэг. Инженер скиллагаа л гоё харагдаа л юм. Баярлаа. Серум бас гоёлогоо байна да. Өнгөтэй байгаа байна да. За энэ серум яг нөхөшөлтэй эсрэг үйлчлэх үү? 55-аас дээш насныхан зориулсан. Тэгээд арсныхаа төлөв нь болохоо бүх төрлийн арсан тохиомжтой гэж байна. 25-аас дээш тийм. Тэгээд аюул сан уу яг юм тасна дараа найруулж яадаг бол та түгээд нь. Тэгэхээр яг нөх систем төвшинд нөлөөлчлөө үзүүлдэг. Юу нэг хэр удаа ингэж барьцдаг та? Юу нэг цагаас 2 цаг орчим бүр сайн барьцлах хэрэгтэй болчтой. Тэгэхээр нэг хүнсний удаар нь ороогаа л тавьчихна. Өшөө өнгийн бүр илүү тат мод гэж үлэн. Бас нөө саа хийж асаалт юм шиг. Саа тий. Galaxy нь бол хэсэг бааны бүмлэг. Саа дотор хитгэн нь штэ. Тэгэд яг энэ тасанд энэ бааныхаа бүмлэгэд ингээд ихтэй дамрахаар амар сайн аягүй гоё амралдаг. Арай л ээ. Арай шууд хийх болох уу? Болно шүү дээ. Болно болно. Энэ хийсний дараа тэдэн цагийн дараа л ашиглах нь болно. Ашиглахгүй бол сайн хатчихал юм аа л үгүй. Бангаас. Хойлоо ерөнхийдөө юу юу ордгийг яаж хийдгийг нь бол мэдрэгчтэй харуулчлаа. Хэрэглэх заавар гэж одоо онцгой анхаарах юм.
чинь нүг нэг реалтын дээр жоох хөхтэй салт байлах яг нэг тийм амар юу залт байхгүй болон хөдөлж олон янз бүрийн химийн арга хараагүй яг л нэг зэрэг бүтээгдэхүүнээр хийж байгаа. Тэгээ яг хөхттэй нааруулыг хөл арай өөр лавандер наандер хийж болно. Амьсгалын өөрөө ч гэсэн лавандаас хийж болно. Хөхттэй бол яг арай бага зэрэг тусалтаар хийсэн гэж хэлж байна. Бид нар хаста 2-3 настай хөхт бол бага туслаар хийж болно. Тэр юм гэсэн энэ чинь нэг толсон аяга өндөр үйлчлэгтэй. Үйлчлэгээ нэг гэж яддаг болохоор бас хөөхдөг бас. Жирэмсэн хүмүүст бас хавлах залттай байдаг юм бас надад мэн. Өө тийм үү? Тийм. Энэ хэв тхэн бөөрийн хэв гэдэг үү? Өөр янз бүрийн өөр янз бүрийн хэлбэртэй бас байдаг. Дөрвөлч удаа нь улаан шиг ял янз бүрийн бааны хэв шигтэй янз бүрийн. Одоо бааны бөмбөлөнд хэрэглэх хугацаа ч юм уу дуусах хугацаа гэж байдаг уу? Хутаан дуусан гэхэл яг тийм юм бол байхгүй тийм. Жаа би л хуурай. Одоо тийм хуурай. Тэгээ хань нэг сайн аа баглаад таснаад эфирийн тас хэрэг яарсан бол сайн аа бидний ягсгачаараа сайн баглаад тавсан гэж. Эфирийн тас маань бас уур шим тааж хартай шүү дээ. Тэгэхээр бас уушаад амлаг магадтай. Гэрийн тасанд бол дуусах хугацаа гэж байгаа бах тийм. Гэрийн тас нь бас байдаг. Тэгтээ бас харсан гоо гайгүй. Ингээд хурдан дуурал. Цитрусын, лимон, грейпфрут, оранж гэнаа цитрусын төрлийн жимс гэж яадаг. Эднээс талхаар эднээс нь их хугацаа дуусах гад бид нас нь бол харсан гоо гайгүй. Энэ бүр өнөр нь ингээд л өнөртэй л гэдэг юм. Сайн гоёос яг өөрөөх нь зориултын үйлшүүлэх юм байхгүй. Яг энэ тасныхаа анхан шатны хэрэглэгчийн багц гэж бас байдаг. Аа. Ингээ хамраараа бүр өнөрлөж болох юм даа л яг. Болно болно. Би ингээд байгаа байхгүй. Ингээ энд өнөртөн гут ингээд хамрны үсэнд цантчих байгаа байхгүй. Тэгээд холтой тэргээ татсан гут хамрын дотор ингээ өнөр ингээч хороод. За нөгөө сарнаач ингээд гоё гараад ирлээ. Энэ өнгөн ч бас гоё таарч байна тийм үү? Цэгнийх нь. Нэг өрн зохион байгуулалттай өөрөө бичиж авчирсан тийм. Санаа авчирсан, лавандагийн хачсан авчирсан. Санаа авчихгүй тийм. Энийг одоо ингэж нэг ийм бааны бөмбөлийг зарвал хэдэн өрөө зэрэг вэ? Яг ароматаа гэхээр амин тас арсан бол жоохон баатар юм тийм. 8000 орчим. Нэг ийм жижиг 8000. Арамаагүй зүгээр бас нэг эфирийн зарц энгийн бас бас өнөр аялагч таснууд гэж бас байдаг. Тэмүртэй бол 2500 3000 гэх. Би өнөөдөр танаас хідэн төрөгний юм холох гэдэг. Гайг байгаа гэдэг. Айхгүй шүү дээ. Энийг нэвтрүүлгээс өөрөө юм уумаараа зараас авч. Хідэн төрөгийг тийм тийм аарсан. Гэтэ бас өнгөн байна аа тий. Тий. Тэгээ нэгнээс чилинчил их шидтэй ургуулсан. Аа лаванда ч юм уу айгуу сайн гоо сайхан юм дээр шахныг өнөртэй гэдэг. Одоо энэ яг өнөр нь авахгүй лавандагийн. Хойлоо чинь нээш бол сай цитрус гэдэг юм чи тэг. Тэг лимоны хэсэн аа. Йой. Нөө нэг сүүлийн үед сошиаллаар нөгөө нэг your brain юу вэ? Үрэх хэрэг сочлаа. Хөө. Минь чи яасан гоё. Би бичээд аваарай. Ээ. Оо, энэ нөгөө нэг юу вэ те? Энэ цэцгэнээ юу дамжиж байгаа. Цэцгэн болохлээр хэм бала юм санагдаж. Яндаа яндаа гээ. Хүндээ цочоод юм хуураад унчуу гэсэн чинь амар гоё. Нөгөө багта араас нь хөөгөөд ч баригддггүй байсан эргүүхээс энэ үтэн дээр. Энэ сарнаан дээр ирээ суучлаа те. Өнөрний хлах те. Яг өнөөдөр байгалийн те. Химийн юм дээр бол тоож суухгүй ш те. Таний гайхлаа шүү дээ. Харин тийг харж ирээ. Би чамд чичгүүд нь юугийн чарахгүй шууд цочоод хөшөөлж харин ирэх үү? Би өнгөс нэрэг төлөв. Гай гай өнгөтэй ирэх юм тий. Ойроос анх удаа барыг харж үзлээ шүү. А би энэ энэ сайн гай юм. Тий. Сайн чам хэлээд байгаа. Ийм ажилдаа авах нэг зүгээр савлагч. Сайн дураараа савлаад. За ингээд юм хэдэг хийлэх юм байна тий. Оо, их гоё юм аа. Богино хуцаанд энд юу их үү? Яг уу? Би тэг. Энэ саний халаанд расч байна. Би тэх юм. За би нэг биелэт болох хэрэг. Нэг ингээд дунд нь шууд хийж болно шүү дээ бас. Болно. Зөвхөн ингээд явж байгаа та нар өөрөө хайлтгаа. Тэгээ банк чинь өөрөө гараад ирж шүү дээ банк чинь. Одоо ер нь ингээд манай эн арома за органик ла бааны бөмбөлийг серум гэж энийг ихэвчлэн бүсгүйчүүд л сонирхч байна тийм
Эрэгтэй хүн ер нь тэмэрхүү. Эрэгтэй хүмүүс одоо нөгөө нэг юм тас сэргэлж байгаа яг энэ ам тас сэргэлж байгаа ээжүүд тас аюулгүй аахгүй юу? Нөхрүүд нь тийм нөхрүүд нь надад юм нэгсээд аваад өгчөж гээд би өөрийнх нь тасыг өөрөө тас сэргэлмээр ингээд нэгсээд тас их цахиалж авдаг болсон гэлээ. Энэ нөгөө нэг яха баг зэрэг яха үндэ ирдэг. Ингээд сетэр нэг юм зарилтынхаа уушаалагчтай. Тэгээ 11 ширхэг юм өөр төлөө 5 мг тастаа. Харуулчихъя. Сет тасна. Хайрцгийн юм хөрх юм тийм. Ой. Ингээд 11 ширхэг тастаа уурдаг. Одоо энэ 11 тасны юу үндсэн элемент гэл байдаг шиг одоо үндсэн юу байна гэдэг чи? Энэ ингээд яг энэ багцтай ирдэг байгаа уушаалагчтай байгаа. Энэ болохоор нөгөө цэвэрлэгээний бүтээгдэхүүн теструуд нь тэр бор юу вэ? Бор шил харагдаад байна. А энэ бор шил нь болохоор яг энэ таснаасаа нөгөө баатрий хийгээд авч явна. Аль эсвэл нөгөө найз хүмүүс бэлгэл хийж байна. Аа, зориултын шил юм байна шүү. Тий, ийм цэвэрлэгч бод цэвэрлэгч нөгөө жимс ногоо ай тавгаагч гээд тестертэйгээ юм нэг шат жуус гээд тахлааны тахлаа сайн дэмждэг юм жуус. Ууд юм. Ууд ээ. Тэгээ ингээм хамт ирчтэй юм. Тэгээ тест юм гэж ярьдээ. Тэгээ энэ тас натар нь стресс эвэ гэдэг амар гоё тас байгаа. Энэ одоо энэ натар байгаа хамгийн хэрэгтэй тас нь гэвэл Дэвис. Миний од айгу айгу сайн тахлаад дэмждэг. Тахлаа. Тий. Өнрөөр тахлаад дэмжин тий. Тий, төрөж тас гэж болно уу? Тас. Ууч аа. Тий. Яаж уух юм? Одоо жишээлбэл 100 грамны тий. Дэвис Лима 2-ыг 10 мг одоо нэг халбах зүний бална. Нэг нэг тусыг тусаага. Тэгээд нэг халуун үлэн цай алуу тартаа усандаа ч юм уу тий. Хийгээд нанаруулаад ухаад аягуулсан халуун дэмждэг. Тэгээд нэг хоолоо молоо одоо өвдөв. Би сая хэд тань юм хоолоо өвдөв. Яхаа ядарсан. Хоолоо өвдөв нэг уралт их хад талах гэдэг юм шиг өвгөө чимчгнээд хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ таснасаа тухсан じゃん. Ард тас. Алуу болсон тий. Хүмүүс ер нь тэр хомхоод ололтыг сิจглээд гээд тэр бол яг ухаанаар бол тархлаа тийм ерхэд аагуу тархлаа сулрахснаар саний дэр нүү стресс өвэй гээд гэдгийг чинь нүү нэг замын төвжил стресс байгаа хүмүүс сайхан машинд нэг идэвчл амар юм штэ тийм штэ тийм ууршуулад өө төрхлэг маягаар өөрөө төрхгээд хэрэглээд гэж болно аюу сан тайшулдаг лавандер стресс өвэй бол аюу сан тайшулдаг тэгээд башрамд хэлэхэд манай өнөөдрийн лайфстайл нэвтрүүлэг болохоор юм шил экспо дээр байрлах Мамасион гэдэг хоум декор бэлтгэрс та бүхэнд хүрч байгаа. Тэгээд ийм гоё фонтой нэвтрүүлэх гэж их баяртай байна. Одоо ингээд хүүтэрсэн энэ ширэнгэнд байгаа юм шиг их гоё сэтгэлд их уу байна. Энэ франкизэс гэдэг тасыг би бас ярьчихэж байна. Энэ нүг дээр үе нүг таснаас илүү үнэтэй тас гэж яадаг юм лээ. Одоо дээр үе нүг грэй крам уу ран уу гэдэг. Алтаар сольж авдаг болно болно. Алтаар сольж авдаг. Тий, алтаар сольж авдаг гэсэн тас. Одоо бол мөнгөөр авчулсан тест. Одоо мөнгөөр авч авдаг болсон тий. Тэр үед бас айгүй тэгэж үнтэй тас нь таацдаг авдаг гэсэн. Аа. Энэ одоо гоо сайхан бол айгүй өндөр үр дүн тий. Яг нэг өрчлөөдж байгаа тий. Арс мөнгөө алдчих жаа. Арс нь билүү зориулагдсан тас байгаа. Тэгээд нэг янз бүрийн дамаг бас яриа нь бас ихэд юм лээ. Франкенсес. Одоо нэг бунх бошин мэдэж таад нэг ихтэй. Тэд нэр татар тэдрээ ч одоо нэг зандаршуулсан зандаршуулсан. Тэгээд нэг тэр араасан даунда франкенсес тасыг тас одоо шингээгээ тэрнгөрөө ингэ зандаршуулдаг гэсэн. Тэнгүүт яг нөгөө нэг арс эднэр нь тээ одоо тийм болохгүй мод гоогаараа тээ. Гинт чи ингээ бүтэн биендээ төрчихсэн чи өрчлөлт гэж байгаа шүү дээ. Тийм, ерөөхдөө нэг үнтэй гоо сайхны брэндүүдэд болохоор Франкенсес тасны найрлага аяг орсон гэдэг. Тэгээд бас ажиглаад үзэл тээ. Энийг одоо гоо сайхны талаас нь серумд хийх бах тийм, серумд ерөөхдөө энэ лавандер. Тэгээд юу хоёрыг гэж энэ Франкенсес хоёр нэг серум гоо сайхны бүтээгт нь илүү өндөр өрчлөлт үзүүлдэг гэж байгаа. Энэ тэгээ өнөртнүүд нь ингээ ян дүрийн зөрилт юугаараа салах салахчтай юм тийм гоо сайхан харшил сая юу юм хэлээ тийм ядаргаа эмгтээчүүд зориулсан одоо эрэгтэйчүүд зориулсан тасны төрөл байгаа одоо нэрээ хөхтө зориулсан бас тусга тасны төрөл байдаг тийм айгүй олон төрлийн ер нь 200 гаруй нэр төрлийн таснууд байгаа яг энэ Янглин компани эднэрхтээ хооронд нь хөлдчих болно тийм хооронд хөлдчих болно тийм амар харшлах амар юм баггүй ам халаа тэмдэглээд үйл алдаг мэдгүй бүгдийн хөлөө хийчих солиоч гэж бодчих тийм ээ. Алин ч ахгүй. Ерөнхийдөө нэг эмгтээчүүд зориулсан
Клэрисээ ээж гэдээ тасаах бай. Тий. Нүрний ийм тасаага эферийн. Тэр тасаа нэг найруулсан юм бэлэн болсон гэсэн үг байна. Би тэр хилээд 10 мг-ийн шилэнд одоо стресс эвэ юм уу, лавандер юм уу тий. Аль туртаа өнгөрөөсөө хийгээд өөрөө ингээ байг өндөртөө шигэ төрхөө тэглээд байж болно гэж. Одоо энэ шүд арсан дээр төрчихөө. Наад чи бас удны өрийн тасаар ингээ шингэлсэн. Бас удны өрийн тасаа? Тий. Өөр яа яа. Грипс эдавэл гээд аллергийн тас ас байж болно. Эндээсээг өлийг өгсөн юм тий. Энэ худлаа ирсэн юм уу тий. Тий, бас удны өрийн тас. Амар мэддэг хэрэг гэсэн чи яа дэрчлээ. Тий, клэрэс эж гээд тас болох нь нэг өмгтөөчөд илүү сайн басаа гана. Энийг одоо нүрэндээ түрүүлчих юм. Яг нүрэнд нүрэх зарилж байгаа биш үү? Тий, энэ бас өөр өнгөж өнгөлөж. Айл арсан дээр илүү их төрхөл мэддэг, мэдрэгддэг тийм арсны биений хэсэг байд юм. Яг тийм ба хоёрхийдээ бас яг л нэмгээ арсаа дараалт өрхөн. Нэмгээ арснууд донд одоо энэ чихний ард өрхөн. Тэгээ хамар арч маа нөө одоо хэрэг тахлааны тас байл хамар арч маа баг зэрэг төрхөж болно. Тэгээд одоо бугаандаа. Тэгээд чихний хаараар ингээд төрчдөл. Ирүүнийхээ ясны дагуу. Доош дэшийн нэмгээ арсаах юм даа. Доош аваа бас төрхөж болно шүү дээ. Одоо эмгтээчүүдийн сайн юм тас ил гэвэл нэг ёо хөглийн шагааны татварлаа төрхөж асаална. Шагааны татвар. Одоо нөө янз бүрийн сарын үеэр үеэр үе гэдээ байдаг штэ. Али гинэ гэдэг. Сайн энэ үү? Тий. Тий. Энд өвдөлттийн одоо болсон юм уу? Тий. Нөө нэг стресс м стресс те нэгдэ үний үе гэсэн. Муу гэдэг. Клэрэс эйж гэдэг тасаа судлаад бас нөө гуглдсан юм уу? Айгүй олон мэдээлэл бас гарч ирнэ. Тэг би одоо яг нөө нэг мэрэгжлийн арами терапист бас болоогүй. Аха. Тэг ерөөхдөө судлаад явж байгаа. Тэг нам баг зэрэг уншдаг тэднэрээ л мэдээлэлтэй. Яг мэрэгжлийн арами терапистуд бол бүр олон мэдээлэл бас. Тэ. Тэ үзэгчтэй өнөөдрийн лайфстайл маань ерөөхдөө энэ хөрөөд өндөрлөх гэж байна. Өнөөдрийнхөө дугаараар бол эрүүл органик хүнс бол хүнс яриа биш ээ тий. Гоос лаа одоо хэрэглээний бүтээгдэхүүнийг байгалийн төр түүхий дээр өмөртөнгүүдээр гэлтгэж бааны хөөс өөрийн гараар арома бааны бөмбөлөг оргилма багшийнхаа заавар дор хийж үзлээ. Тэгээд анх удаа ийм бааны бөмбөлөг хийж үзэж байна. Өмнө нь бол ингээд янз бүрийн баан дэхэл баясаад байсан. Өнөөдөр бол илүү их баясах нэ. Тэгээд сонирхолтой байла. Гоё байла. Гоё үнэртэж байна. Тэгээд хойлоо нэвтрүүлгийнхаа төгсгөл бас өөрийнх нь хийдэг ивэнтийн тухай одоо магадгүй хойлоо нэвтрүүлгийн үед энэ бааны бөмбөлгийг хийж сурах гэсэн, лаа хийж сурах гэсэн тэрийн мэдээчүүдтэй төрүүлээд ивэнтийн талаар хэрхэн яаж бүртгүүлэх вэ? Хийх вэ гэдэг талаар мэдээл өгч тийм үү? Тэгээд ерөнхийдөө нөгөө манай пэйж хуудасаа одоо бэлгцэн дор гарч байгаа. Гарч байгаа тий. Пэйж хуудасаар холбогдоод тэгээд аль эсвэл оргилма бол гэх миний пэйж хаяг байгаа. Тэрнээр бас холбогдоод ер мэдээлэлүүд авч олон сургалтууд сууж олно. За баярлалаа. Би өнөөдрийнхээ лайфстайлаар органик бааны бөмбөлөг хийж үзүүллээ. Тэгээд өнөөөр бааныхаа бөмбөлгийг хэрэглэн. Тэгээд оргилмаадаа маш их баярлалаа. Тэгээд сүүлийн үеүүдэд бол аль болох эрүүл зүгтэй эрг инэрхтэй мөн байгалийн гэсэн зүйлээрөө би өөрөө их тэмүүлж нэвтрүүлэг хийгээд байгаа. Тэгээд тэр нь маань оргилмаа дандаа зочноор өргөдөж үзэгчдийн хүсэлтээр өргөддөг байгаа гэдэг дуулах таатай байна. Өнөөдөр юм гоё надад болон манай телевизийн дуглаач нарт юм гоё бааны бөмбөлөг хийж өгсөн оргилмаа та баярлалаа. Тэгээд чам хөшөөх амжилтыг хүсье. Тэгээд бас удахгүй дахиад уулзах бах. За баярлалаа. Танай телевизийн хамт олон бас өндөр амжилт хүсье. За ингээд үзэгчдээ эх 7 хоногийн хагас өдөр тоо шинхэн лайфстайлаар эргээд болцлаа баяртай.